Ардчилсан ахмадын холбооны чуулганыг бол Ардчилсан ахмадын холбооны тэргүүлэгчид одоо хуралдаад, тэргүүлэгчдийн олонхоор нь одоо чуулганаа зарлан хуралдуулах шийдвэр гарсан нөхцөлд бол одоо тэр асуудлаа бол зарлан хуралдуулдаг. Энэ зарлан хуралдуулах болсон асуудлаа бол намын удирдлагатайгаа бол зөвшилцөж, хоног хугацаагаа тохирч ингэж зарладаг, цагаан дээр бичсэн хараар бичээд тамгаа дарчихсан ийм дүрмтэй байгууллага байгаа. Энэ дүрмийнхээ дагуу одоо бид энэ жил бол одоо чуулганаа зарлж хуралдуулах ёстой. Гэтэл энэ бол хараахан одоо болоогүй, одоо зуны амралтын цаг энэ тэр өнгөрөөгөөд одоо 9 сард одоо зарлан хуралдуулах одоо бололцоотой гэж ингэж үзэж байгаа. Энэ байдлыг одоо ашиглаж хөдөө орон нутагт зарим нэгэн газар болвол одоо хуурч залин мэхэлж одоо ахмадуудыг төөрөгдүүлж энэ үйл ажиллагаанд татан оролцуулж байгаа асуудлаа нэн даруй таслан зогсоохыг нөхөр намын дарга байсан Эрдэнэгээс одоо хатуу шаардаж байгаагаа энд албан ёсоор бол мэдэгдэж байна.